Энэ оны 1-р сарын 31-ний өдөр Улс хурлын дараагийн захирамжаар байгуулагдсан Хөгжлийн банкны хяналт шалгалтын ажлын хэсэг өнөөдөр мэдээлэл хийж урьдсан дүгнэлтэд танилцууллаа. За, Монгол Улс 2020 оны 4-р сард бүгд амжилттай улсын Хөгжлийн банкны 63 тэрбум, 10-р сард 1.6 их 80 төгрөгийн бонд, 12-р сард Японы самурай бондын иргэн төлөлтийн. За, гэтэл Хөгжлийн банкны олгосон зээл асуудал үүсгэж байгаа. Хөгжлийн банкнаас олгосон нийт зээлийн 68.9% нь буюу 1 их 8874 тэрбум төгрөг нь засгийн газрын баталгаагүй олгогдсон. За, үлдсэн 31.1% буюу 845 тэрбум төгрөг нь баталгаатай олгогдож байна. За, 2012 оноос 2021 он хүртэл нийтдээ 7.4 их 80 төгрөгийн зээл олгогдсны 3.2 их 80 төгрөгийн зээл чанаргүй болчиход байгаа. За, энэ асуудалд гол анхаарал хандуулж Улсын хурлын ажлын хэсэг ажлын 8-р өдрөө ажиллаж байгаагаа хэлж байна. Ажлын хэсгийн дүгнэлтийг бид товчхон танилцуулъя. За, энд бол ажлын хэсэг хяналт шалгалтын үйлдвэрлэлийн заасан хугацаанд буюу одоо сангийн яамны ий баланс, татварын ий таах, одоо дотоод шинжилгээ, зохион байгуулалт бүртгэж, банкны болон зээлгчийн этгээдийн санхүүгийн шинжилгээ, гадаад валютын ханшийн зөрүүний тооцоолол гэдэг. Ингээд одоо хийж үзэхэд одоо дараах асуудлуудыг гүнзгийрүүлэн шалгах юм шаардлагатай гэж үзүүлж байгаа. Монгол Улсын Хөгжлийн банкны хууль эрх зүйн зохицуулалтыг ойрын хугацаанд сайжруулах, банк хөдөл зохион байгуулалтыг боловсруулах, болох засаглалыг сайжруулах ийм шаардлага бол байна. Монгол Улсын Хөгжлийн банкнаас санхүүжилт олгосон 61 зээлгч хамаарх төсөл хөтөлбөрийн санхүүжилт хэрэгжилтийг газар дээр нь очиж нэг бүрчилэн тулгуурч үзэх шаардлага бол байна. За, энэ Хөгжлийн банкны өнгөрсөн хугацаанд байгуулагдсанаас 10 удаа шалгалт хийсэн. За, энэ дээр бол одоо чанаргүй зээлийг төлөвлөх, актив чанартай активийг нэмэгдүүлэх, бүртгэл тооцоог сайжруулах, барьцаа хөрөнгийг одоо хөрөнгийн хэмжээг нэмэгдүүлэх методоо ийм заалтууд юу өөрөө даалгавруудыг өгчээс нь энэний биелэлт бол хангалтгүй байгаа. За, Хөгжлийн банкнаас бол өнөөдөр гаргаж өгсөн тоо баримтуудыг дахиж шалгаж үзэх, газар дээр нь үзэх. Тод бол одоо хийчихсэн гэдэг барьцсан гэдэг байшин оруулаад ирсэн гэсэн тоног төхөөрөмж үзүүлүүдийг газар дээр нь үзэх. Инвайс факин системд тулгаж ингэж үүсэх шаардлагууд бол үүсэж байна. Ийм учраас энэ дээр бас нэлээд цаг хугацаа гарах юм байна. За, барьцаа хөрөнгийн үнэлгээ тахын бол мэрэгжлийн шинжээч, мэрэгсэн үнэлгээ чинь одоо мөрдлийн шалах эрх үхий одоо ийм баг үүсгэх юм шаардлага бол үүсэж байгаа. За, банкны үйл ажиллагаанд өмнө хийсэн хяналт шалгалтын хүрээнд үүгдсэн үүрэг даалгаврын хэрэгжилтийг одоо шалах одоо ийм ажил бас хийх шаардлагатай байгаа. Зөвлөлтийн дагуу ашигласан хэлхийг үндсэн баримт үндсэн тогтоохын тулд зээлгч болон холбогдох этгээдүүдийн данс санхүүгийн бус баримтуудыг гаргаулнаас мөрдлийн шалгалт дүгнэлт хийх юм шаардлага бол үүсэж байгаа. Хугацаа хэтэрсэн болон чанаргүй зээлийн үйлдвэрлэлийг баримтуулах, зэрэгслэх, энэ хүрээнд барьцаа хөрөнгөний болон өөрийн хөрөнгө үйлдвэрлэлийг хангуулах шаардлагатай бол алдагдлын арга хэмжээг авах бол эцсийн эмчлэгчийг бол тогтоохтойх ийм ажил бол хийгдэнэ. За, сая бол бидний энэ хийх ажил 8 хоногийн хугацаанд бол хамаардын судалгаануудыг гаргасан. Ямар аж ахуй нэгж энэ одоо аж ахуй нэгж өртөө зээлтэй найдваргүй болсон зээлтэй яаж байгуулсан, хамаарлууд нь юу юм, үсгэн байгуулагч нь юу юм, гүйцэтгэх цагаарт нь гэдэг юм байна. Ийм төв судалгаануудаа гаргасан. Энийг наривчилж цаашаага гүнзгэрүүлж одоо ингэж гаргах шаардлага бол үүсэж байна гэж ингэж үзэж байгаа. За, ингээд одоо хяналт шалгалт хийж байгаа бол улсын хурлаас одоо байгуулагдсан хяналт шалгалт шалгалтын ажлын хэсгийн хүрээ бүрэлдэхүүнийг өргөжүүлж шинээр одоо батлагдсан улсын хурлын хяналт шалгалтын хүрээнд одоо улсын хурл одоо 3 сарын 15-ны өдөр нээлттэй гээ. За, энэ үеэр эхлээд одоо ишүүл санаачлал гаргаад энэ өнөөдрийн шалгалтын ажлын хэсгийг хяналтын шалгалт хүр хороо болгоно одоо өргөжүүлэх ийм зүйл бол бид төвшүүлгээр төлөвлөж байгаа. За, мөн зээлдэгчийн сайн зээлдэгчийн талаар болон олон нийт мэдээлэл зорилго муу зээлдэгчийн талаар одоо баримт материалуудыг одоо үзэх арга, сайн зээлдэгчийн нэр хүнд халдах явдлыг зогсоох, Монгол Улсын Хөгжлийн банкны цаашдын үйл ажиллагаа болон олон нийт төрийн бус байгууллагуудын саналыг сонсох, хэвлэл мэдээллийн байгууллагуудын саналыг сонсох хүрээнд хяналтын сонсголыг одоо хийхээр төлөвлөж байна. За, ингээд бол цаашдаа ингээд урьдчилсан дүгнэлтээр бол Хөгжлийн банкны 2011 онд батлагдсан энэ хуулийг бол өөрчлөх, энэ хуулийг сайжруулах, ялангуяа одоо тэр ирээдүйд бий болох хөрөнгийг барьцаа зээл олгосон байгаагаа энийг зохицуулах юм шаардлага бол байна. Ирээдүйд одоо Хөгжлийн банкны хуулинд нь бол байхгүй. Хөгжлийн банкны хуулиар бол бүх зээл олгох тэр барьцаа хөрөнгийг одоо үнэлж шийдэх асуудал бол
хөгжлийн банкны хөгжлийн банкд даалгацсан байна. Тэгэхээр бол энийг цаашдаа одоо бол хяналтаа бол ирээдүйд бий болох орлогыг одоо барьцаалж зээл болох асуудыг зогсоох гэх мэт мэтийн маш олон асуудлуудыг шийдэх юм шаардлага байна гэж ингэж үзэж байгаа. За шалгалтын явцад хөгжлийн үйл ажиллагааны хяналт шалгалтын тогтолцоо маш шууд байгаа гэдэг олж харсан гэдгийг хэллээ. За шалгалт 3 дугаар сарын 1-нд үргэлжилнэ. 3 дугаар сарын 15-нд нээлттэй хийх улсын хурлын хаврын чуулганд дүгнэлтэд танилцуулахаар улсын хурлын ажлын хэсэг ажиллаж байгаа юм байна. Татан буугдсан Капитал банкнаас